За ингээд өглөө хөтөлбөрийн сурвалжлага мэдээллийг өргөжлүүлэн үзэн сугаагдагч та бүхэндээ баярлалаа. Бид та бүгдийн амарч хүлээ цаг тань зориулаад за магадгүй найз нөхдөрөө эсвэл гэр бүлэрээ эсвэл бүр ганцаараа зугаалах боломжтой ямар одоо гоё газрууд байна эсвэл одоо юу гэдэг амралтынхаа өдрийг ажлынхаа стресс ядрагаа тайлж өнгөрүүлэх боломж юу байна гэдгийг та бүхэндээ мэдээлж байгаа. За тэгвэл энэ удаад Цонжин болдгоос урагшаага нэг километр өрхөхгүй зайд бол нислэгийн төв байрлаж байгаа. Энэ нислэгийн төв дээрээс та бүхэндээ сонирхолтой мэдээлэл үзүүлэхээр бэлтгэж байна. За энэ нислэгийн төв дээр бол мэдээж өглөө эртлэн өнөөдөр бол цаг агаар их сайхан цэлмэг ийм өдөр болоод тохиож байна. Энэ өдөрт бол олон нислэг бол хийгдэж байгаа юм байна. Яг одоо нислэг хийгдээд бууж байгаа байдлыг та бүхэн харж байна. Тэгвэл тун удахгүй энэ нислэг нь хэрхэн хийгддгийг нислэг хийгээд ингээд агаарт одоо хөвтөнгөрт хүслээрээ явахд ямар байдэн бэ гэдгийг та бүхэн бас тодорхой ойлголтыг өгөхөөр би бас энэ сонирхолтой мэдээлэл хэлж байна. Магадгүй энэ ч нислэг боломж олдох юм эсвэл за тэр хөвтөнгөрт бас одоо ямар байдэн бэ гэдгийг мэдрэмжийг та бүхэн бас мэдээлэх болно. Манай сурвалжлага мэдээлэлтэй өргөжлөлөө хамтдаа байхыг урьж байна. За ингээд манай сурвалжлага мэдээллийг өргөжлүүлэн үзэн сугаагч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр та бүхэндээ хэрэгцээтэй байх мөн сонирхолтой сурвалжлага мэдээллийг бол бид өргөжлүүлэн хүргэсээр байгаа. Яг одоо нислэг төвдөр бол бид хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр Монгол Улсын гавьд нисгэгч одоо сувгын нэрэмжит нислэг төвдөр одоо хэрхэн үйл ажиллагаа явагддгийм бэ? Нислэг хэрхэн хийгддэг талаар бас мэдээллийг өргөхөөр бид бас тус байгууллагын ажилтнаа уулзаж байна. Александр та уулзаж байна. Сайн байна уу та? Энд өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Та бүд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За та манай үзэгчдэд өөрийгөө товч танилцуулахгүй юу? За би нислэг төвийн үүсэн байгуулагч, багш, дасгалжуулагч, одоо зааварлагч юм уу те. Александр ч юм байна л да. Яг манай энэ төв бол 2012 оны 10 сарын сүүлээр шавг тавигдаад тэгээ багшийн минь дурсалд зориулаад ингээд энэ нислэг төвийг байгуулад Монгол улсад хэд хөнгө агаарын хөлөг боيو хөнгө агаарын хөлгийн нисгч бэлтгэх энэ хэд хөнгө агаарын хөлгийн үйл ажиллагааг Монгол улсад хөгжүүлэх зорилгоор байгуулагдсан юм аа. Тэгээд энэ хугацаанд ерөнхийдөө мэдээж нислэгийн тоо бол таймаг баг. А тэгвэл та түрүүн бас хэллээ хөнгө агаарыг бол хөгжүүлэх үүднээс мөн дээрээс нь сургалт хэлбэр гэж байна. Тэгэхээр яг танаа төв дээр ирж нислэгэнд ерөнхийдөө сургалтанд хамрагдаж байгаа хэр олон ер нисгчд байгаал. Яг нөгөө нэг хүнжлийнхаа хэрээр хөлөөж ийн гэдэг шиг бид нар өнөөдөр яг бүртгүүлсэн хүн болгоныг аваад нисгчийн курст хичээж болохгүй байгаа. Яг бол нэгдүгээр нь би тэгээд дараад нь нөгөө шавнараа багш болгоно. Ингээд өөрсдөө бас тав хий бий болгоно шүү дээ. Яг өнөөдөр бол бид нэг тав таваар ингээд хоёр групп аваад нийтдээ 10 хүн. Ингээд өнөөдөр эхнээс ах болоод дуусаад улсынхаа шалгалтыг амжилттай өгөөд явж байгаа ч хүн байна, онцсон ч хүн байна тий. Гэхдээ иргэний нисхийн дүрмийн шаардлага заавар бол их хатуу. Яг бол энэ чинь нисгч гэдэг утгаараа тийм шууд гүн амнаас та шууд болон босод битээ шууд харьцдаг гэдгийг тодгаараа. Тэм учраас бид нар бол иргэний нисгээс тосцоо хэмжээний шаардлагуудыг биелүүлээд 149 сэргийлч хэрэгцсэн цорын ганц байгууллага. Тэгээ автожирийн үйл ажиллагаа явуулж байна. Суралтаас гадна тий нислэг зохион байгуулж байна. Одоо босод одоо ирээл хайгуул одоо юу л байт энэ тий агаараас одоо ямар л ажил шаардлагатай байна тэрийг бол бид нэр хийж байгаа байхгүй тий. Би таны ярианд дундаас нэг зүйлийг онцлоод байна л да. Хөнгө агаар гэдэг аа. Тэгэхээр яг та зөвөр ингээд тайлбарлавал хөнгө агаар гэдэг нь бидний хойно байгаа яг энэ хоёр одоо зорчигчтай нэг нисгчтэй гэж ойлгох гэдэг нь шүү дээ тий. Хэд хөнгө агаарын хөлөг бол ерөөсөө нөгөө иргэний нисгийн дүрм заасан байгаа. 500 км гэж бид нэр 500 кг буюу 495 км дотогсож байна. Нислэгийн чинь тэн дотор нь бол агаарын хөлөг хоёр нисгч шатхан гэдээ нийтдээ 495 км-с дотох жинтэй агаарын хөлөг хэд хөнгө агаарын хөлөг гэдэг багхай. Дээшээгээ одоо агаарт хөөрөх метр нь гэвэл хэдэн метр байх вэ? Хэдэн км? Оо, явж өгнө шүү дээ. Одоо манай энэ ард ингээд нисээд байгаа энэ манай суулт нисээд хийгээд байгаа энэ тио спортын агаарын хөлөг бол урчнан 8 бит
албан ёсны рекорд хийсэн 8537 метрийн өндөрт гарсан байдгийн. Мэдээж аага тэр яг тэр рекордыг хийхэд бол тодорхой хэмжээний бэлтгэл байх хэрэгтэй. Хөдөлгөөрийг хүчин сайжруулсан байх хэрэгтэй. Тэр дээр нь мэдээж маш туршлагатай сайн нисгэж байх хэрэгтэй. Тэр чинь агааны хөлийг ашигдах дээр нь агааны хөдөлгөөнийг ашиглах гэж юм байгаа шүү дээ. Агааны хөдөлгөөн дээшээ босоо урсгал мөсөөр энэ төр гэсэн зөндөө фактор байна л да. Тэжээж амжилттай. Хүмүүсийн гол сонирхол татаад байгаа зүйл нь сургалт явуулахаас гадна магадгүй ямар нэгэн төрлийн агаарын үйлчилгээ зөв үйлчилгээ гэж хэлдэг нь буруудах гол гэж ойлгоод байна шүү дээ тий. Ямар нэгэн нислэгийг бол зохион байгуулж байгаа гэдгээрээ магадгүй жирийн иргэд бид бол тэр болгоно нэг агаарт одоо нисэх боломж байдгүй бол танаа төв бас олгож байгаа нэг сайхан юм байна. Ер нь энд үйлчлүүлж байгаа хүмүүсийн сэтгэл бас ер нь ямар хэдий үйлчлүүлж байгаа магадгүй агаарт гарыг гэж бодож байгаа хүмүүст хэрэв үйлчлэгээ үзүүлэлээ гэж бодоход хэдэн мянган метрийн өндөрт бас тодорхой хэмжээний нөгөө анх явж байгаа хүмүүст зориулагдсан нислэг хийгдэх байх л та тий. Манайх джинер бол авиац буюу ерөнхий зориулалт авиац англид багтдаг. Үйл ажиллагаа л та. Тэгэхээр нөгөө нэг том онгоцны ямар нэгэн тэр мэдрэмжийг өгч чаддгүй мэдрэмж манай джиа өгдөг байхгүй юу? Ерөнхий зориулалт юм. Нам өндрийн нислэг. Тэгээ баг хурдтай гэсэн шүү дээ тий. Тэгэхээр чи хүн тэр өндөрт тэр хурдтай нисэж байгаа ч байгалаа тэдний чинь сайн олж харддаг. Одоо бид нэр ядаа шүү дээ. Харх үнцэг гэж яриад байгаа тийм. Харх үнцэг бол шал ондоо. Доороос хөвтэй байдал босоо хөвтэй хөндлөнгөөс тийм ээ. Энэ бүгд чинь яг үүдээ хүний оюун ухаан төдий шнэ сайн сонж өгдөг. Тэгээд аль нэг юм тухайлбал одоо чинь сааныхаа өгшөө. Доороос нь харах хажуунаас харах дээрээс нь харах тийм. Дээрээс нь харах тэр боломжийг л бид нэр өгж байгаа байхгүй. Манад асар их зорчигч төрч тийм. Сонирхч төрч асууж ин лавч ин яах вэ их үү. Оо бид нар окей. Нисэж үз. Тэгээ бидний өөрөө нэг гоё юм байгаа шүү дээ. Хөөх тэнгэр хүслээрээ л бай. Яг хөө бид нэр тодорхой хэмжээний хязгаар тодорхой орчинд үйл ажиллагаа явуулдаг. Бид нэр 1000 м-с дээш гардггүй. Шаарлагч байхгүй тийм. А гэхдээ 1000 м дотор бол бид нэр бол тэр сайхан байгальд үзэсгэлэнд сайхан одоо тэр тогтц газруудыг харуулах үзүүлэх бүх боломжоо байж байгаа байхгүй. Тэрийг харсан хүн болон айгүй хэп байдаг. Нэгдүгээр нь тэр. Хоёрдугаар нь хүн бол өчтөрсөн ивент үүсгэж байгаа. Төрсөд төр тий. Гэрдийгсэн сал тавих болон одоо босод найс нөхдийн одоо тийм гоё пати мати гэдэг тийм үү. Одоо тийм одоо тохиолдол одоо би найз уулд ийлдэж чи төрсөд би ч гоё бидэг өөх юм би ч тэнгэр билгэж байгаа шүү дээ. Тий. Хисгэн тэнгэр. Тэр чи их гоё билэг байхгүй. Гих мэт тийм үү. Өчтөрсөнөө тийм манад ивент үүсгэж байж байгаа учраас хүмүүс хандаараа сонирхоороо эсээр би биндээ сайхан баяр баясгалан бэлтгэлээрээ тэнгэрээр дамжуулж хөх тэнгэрт хүслээрээ гэж мэдээж хүссэн хүслээ бол энэ дэл биелүүлэх боломжтой юм аа гэж. Ийм боломж ер нь тэр болгоно нэх Монголд байдггүй бахаа. Ер нь бол танахаас өөр ийм үйл ажиллагаа хийж байгаа байх болов. Отоо хонд бол манах цорын ганц тий. Тэгтээ манах цорын ганц гэд бид нэр ингээ тайшширдаг. Эсвэл аюулгүй байдал болон дүрмийн хэрэгжилт, заавар дагах мөрдөг, журам гэд бүхий л аюулгүй байдлыг хангах бүхэл тал руу одоо аудитын бүхэл ажлуудыг тий юм уу хийж байна. Монгол энэ аюулч монголчлах гэж ухад тун байгаад болдгоо. Яг л үйлдвэрчний өгсөн зааврын дагуу шаардлага одоо тий засвар үйлчлэг яг цаг тухайд нь хийнэ. Энэ бол ерөөс аюулгүй байдал шот холбоод орж байгаа. Энэ бол ерөөсө бидний basic одоо үндсэн одоо юу гэсэн суурь. Энэ бол хамгийн чухал. За тэгээд мэдээж өчтөнөө дагалт хэмнүүд байгаа шүү дээ тий. Тэгээ үйлдвэршээд орногцсон тэр одоо CBN өчтөнөө нэг засвар үйлчилгээний юм уу гэдэг тий. Тэднийг яг л ягштал хийгээд авах тул бид нар ямар ч асуу байхгүй. Энэ бол бүрэн найдвартай гэсэн. А дээр нь би танилцуулаад хэлэхэд бол автожир өөрийн онцлогт онцлогтой. Агаарын хөлөг. Юу гэхээр маш богинохон зайд цай хөөрж байгааг харсна тийм маш богинохон зайд бууддаг тийм дээр нь агаарын агаас магадгүй тийм хөдөлгөр унтарлаа гэж бодъё л дээ тийм тэгэхэд бол алга дарын газар байхад буучдаг байхгүй онгоцолт их чадахгүй шүү дээ тийм үү тэрүүгээр их давуу талтай тэрүүгээр бүр анестезиа аюулгүй айгүй тийм давуу талыг барьж удаг байна дээр нь чинь даа бүгд герман улсад үйлдвэрсэн машин юу гэдэг үлээ чандрын дээдл гэдэг үүс тээ номер 1 л гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан. Автожирнууд манад үүдгсэн орж автожирд бүгд герман улсад үйлдвэрлэсэн. Та
та техник үзүүлэлтээс нь жоохон танилцуулбал ерөнхийд агаар тэдэн цаг хөөрөх боломжтой байдэ. Тодорхой хэмжээний техникийн үзүүлэлтээс хэлэх юм бол одоо тохиолдол энэ хаал онгорхо одоо энэ нэстэг бэлтэж байгаа агаар их хөлөг маань колон битүү юм байна тий. Битүү загвартай. Хурд нь бол дээд хурд нь бол 210 км цагийн хурдтай. 100 литр 28 хийн. 100 литр зэрэг литр 28-аар Германд бол 1000 км нэстэг байхгүй. Хоёр хүн бол 800. Монгол байгаад өөр гэж юу? Монголд бол арай ондоо байдаг шүү дээ. Яг тэгвэл манайч нэгд өндөрлөг газар агаар сэргэжилт байгаа тий. Тэгэхээр чи 1000 км нисчихсэн бол манайд бол ойролцоо нэг 850 900 км нисэх жишээний. Яг ингээд ялгаа гардаг байхгүй. Тэр бол хаа дээр манай шатхан чи юу байдаг үлээ тий. Тэр нэг 100 88 мэддэг гэж ойлгож. Өө 100 ер нь хэд 10 гээл ойлгочих. 10 гээл ойлгочих. 10 тий. А хэрвээ 2 хүн бол 14 15 гээл ойлгочих жоо тий. Өнөөдрийн үед бол цагаагаар их сайхан цэлмэг тогтун сайхан өдрөөс таарч байгаа шүү дээ. Ер нь магадгүй энэ маань өөрөө үлрэлийн чанартай юу? Үгүй ээ. Үлрэлэх гэж хийж болохгүй. Үйл болохгүй тийм. Бид нар чи үйл зунгуул явдаг шүү дээ. Одоо ингээд хөдөлсөн ч гэсэн бид нар дулаан хувцастаа, дулаан комбинезонуудаа, дулаан бейлийн каск тийм. Бүх юмтай ингээд марч тас зүгөөд ингээд бидээж үйл бол удаан нисчил болдгоо. А тэрнээс 20-30 минут нисэхэд асуудал байхгүй. 20-30 минут ерөнхийдөө сургалтын таах тодорхой хэмжээний 20 точн гоо хийх асуудал шүү дээ. Точн гоо гэдэг чинь хөөрөөд буугаад хөөрөөд тий? Тэгээд ахиж буугаад хөөрөөд энэ процессыг точн гоо гэдэг байхгүй юу? Манай төгсөж одоо энэ жилийн өнгөрсөн жилийн хугацаанд бид нэр ингээд тооцоо гаргахад бол аюулгүй мундаг нийсэн байдгийг бид нар бараг 5000 гаруй точн гоо хийсэн байдаг байхгүй юу? Зөвхөн энэ мө жоохон энэ зурсан дээ шүү дээ. 5000 гаруй гэж боддоо. Тэгэхээр манай буян тухай бол тэгж явахгүй шүү дээ. Мундаг байгааз. Тэгээ чи дэндүү ачаалтаа аэродром байхгүй юу? Тийм. Тийм. Гүй яа. Хаос энэ орчноос танилцуулбал ерөнхийдөө ингээ харахад бол мэдээж нисэх орчин байгаа учраас яг аюулгүй байдлын дүрмийг бол маш сайн хангасан. Одоо энэ зурсаа цаашаа бол хичээл 400 м цайнд бол одоо нислэгийн зурсаа байгаа учраас онцгой үс тийм. Анхааруулсан байгаа. Энд бол ерөөсөө сенс эргэж байгаа орчин гэдэг утгаараа боломжтой байгаа гэсэн үг тийм. Манай одоо нислэг төв бол их энгийн л та. Одоо энэ ангаар буюу офис сургалтын центр дээр нь засвар үйлчилгээ хийдэг газар энэ. Ресторан бол энэ. Одоо манай чинь тийм ресторан тэгээд амарх байрууд нь тэнд байгаа. Манай шавнер ирээд эндээ хоолно, эндээ байрлна тийм. Бүх юм стандарт байх ёстой шүү дээ тийм. Тэрнээс биш энд яагаад өөр нэг хүний нэг наад захын хэрэгцээг л хангасан юм байхгүй тийм. Манай одоо ингээд зурс байж байгаа. Зурс ерөнхийдөө хамгийн дээд уурт нь бол 800 м. Гэхдээ бид нэр яг одоо ашигладаг урт бол 400 м үү байхгүй. За ингээд зогсоол байж ингээд. Энэ онгоц маань өөрөө ер нь хамгийн богино зайд гэвэл хэдэн метрт ингээд явж байгаа хөөрөх боломжтой дээ. Оо, тэр өөдөө салхитай нөхцөлд бол ерөнхийдөө нэг 50 м дотор хөөрч шүү. Тий. А ганцаараа бол 8-аас 10 м секундын салхитай ганцаар бол баг шууд байнаас хөөрнө. Шууд хөөрнө. Тий, шууд хөөрнө. Ингээд нисдэг тэр шиг. Хойло яг хажууд нь очиж чагаад бас танилцуул хэл та тий. Танаа энэ дотор их хэд хэдэн төрлийн загварын лонгоц байх шиг байна да тий. Ер нь монголчууд ярьдаг л да. Уныг бол нөгөө герман машиныг ярьдаг шүү дээ тий. Тэр шиг л бенз болон бусад гэдэг шиг тий. Одоо энэ ингээд хоёр хүн зэрэгцээ суудалтай. Маш тансаг. Энэ суудал нь хална. Одоо хүний одоо яан зэн зэнхгүй тааштай мэн тий. Дотороо хийдтэй дулаахан тий. Дээр нь хүний одоо урт богино тааруулсан бүх юм нэгэд өөрөө таарна. Суудал нь таарна цаана. Тэгээд дээр нь спайринг буюу давхар удирдлагтай. Багш сурагч хоёр шууд зэрэг удирдна гэсэн юм байна. Энэ бол тансаг загвар. Нөгөө нэг 100 литрээр 1000 км нисдэг загвар. 100 дараа гэдэг загвар шүү дээ. Тий. Энэ бол одоо энийг бол ер нь манай энэ дэлхийд бол тусгай хүч юм тийм ээ. Цагдаа онцгой байдал, хил хамгаал одоо тэр shark control гэдэг ингээд үүсчихнөө. Ажилд бол ашиглаж байгаа байхгүй. Агаарын зураг авах гих мэд судгаад ээж авах. Ийм онгоц байж байгаа. Энэ бол кавалон загвар. Ийшээг. Энэ бол одоо нэг одоо арай энгийн гэж хэлж болох юм шүү дээ. Энэ бол одоо задгаа MTO Sport буюу одоо энэ дэлхийд хамгийн хөргөн тархсан. Тэгээ энэ бол сургалт зохион байгуулах хамгийн одоо юу гэдэг нь сайн онгоц байхгүй юу? Хамгийн энгийн бөгөө сайн. Бас л муу ялгаагүй давхар удирдлагатай багш хойдтой сонс урд нь сурагчин сон сурагчин бүхэл одоо хөдөлгөөр болон нисдэг мэдээллийг авах хянах самбартай байж байгаа тийм үү?
А багш нь бол хооноос нь бүгдийн хяндаг байхгүй. Энэ хоорондоо чөлөөтэй ярилцсан. Дээр нь удирдлагын пунктд шууд ярилцсан. Энэ бол юм тийм стандарт бөгөөд гихтээ энэ бас давуу тал байж байгаа. Энэ бол бас л онцгой байдал. Цагтаа одоо ирэл хайвал маш их. Яг тэгвэл энэ чинь задгаа учраас доошоо шууд харагдчих болно. Ингээд чөлөөтэй харчих болно тий. Гих тийм юм загвар байж байгаа. За дотгошоо ороод би нэг бас нэг загвар үзүүлээд тий. Би багшигаа танилцуулчих тий. Тэгээ. Одоо яг намайг тэнгэрт орлуулсан хүн бол энэ хүн. Одоо анх л одоо энэ хүний удирдлагын доор тэнгэрт нислэг хийх анхныхаа мэдрэмжийг одоо хүртэл мартаж чадахгүй. Тэрүүгээр одоо амжилт болгоод явж байгаа хүн би. Манай багш маань мондох юм бий. Тэсий хөр. Тэг гээд дорс холтон. Тэгэл энэ зураг бол хаач байдгүй зураг. Би тэрүүгээр бас харах байх. Ер нь загвар энэ. Аа энэ ч гэсэн ганган юмтан байна да. Харахад л их янз ярагдж штэ. Дус гэдэг загвар. Энэ хордны загвар. Ер нь яг л пуужин шиг байх хэвээр хордны онц шиг л. Тэгээд энд нь нисэгч суун, эсвэл энд нь багшин суун, ингээ сурчин суун. Энэ бол ерөөсөө одоо яг хамгийн их төгөөм бол ашиглаж байгаа нөө хэл хамгаалалт зэрэг цагдаа онцгой байд. Хамгийн их тухайлбал онцгой байдал чинь нэг алын тархац, галын нүүд шилжж байгаа, дээрэс нь удирдлагаар хангаж байгаа. Гартаа хэрхэн хаана яаж тэмцэх үү, тэ? Галын тойроод орж байгаа тэр хүмүүсээ яаж аварж хамгаалах вэ? Агаарын мониторинг аягүй сайн хийдэг тийм онцгой байхгүй юу? Маш богинохон хугацаанд ирчтэй ирч авч нисдэг онгоц тийм. Энэ хэдэн километр цаг хурдтай яг уу? 300 гаг бол бас л 200 км цагийн хурдтай. Энэ бол 70 литр шатхан хийгээд 700 км нис хүчин чадалтай тийм онгоц. Аа яг манай Монголд арай жоохон багал гэсэн тийм. Яг бол сэржилтэй түрүү ярьжсэн. Манай Монгол бол бас тийм. Монголд ер нь одоо Японд байгаа автомашинууд Монголд ирээд их хідээд байдаг учраас бас энэ тийм холбоотой ч гэж болох юм тийм. Ойлгомжтой шүү дээ. Тийм байх тийм шүү дээ. Тэр чинь манай хийм байдг хүмүүс сэржилтэй. Тэр сэргэжэд нэг тал одоо Куба агаар нөлөөлөх байх хүчил төрчийн хэмжээ хүртэл багасч байгаа шүү дээ. Гэдэг утгаар тэр доор сайн явж исэн машин дээр ирэнгүүтээ жоохон их хидэж ихтэх нь харахгүй байхгүй. Тийм учраас компьютерт нь хүртэл тэ жоохон юу хидэж шал ахраа хидэж шүү дээ. Тэ. За энэ бас нэг ганган амт юм байна тий. Энэ бол манай нэг шавийн онгоц л доо. Яг энэ онгоцон авчраад энэ онгоцон дээр нь яг өөрт нь нисэж болох зааж өгч исэн. Одоо бол энэ нүгээрээ би дагаад сайн нисдэг болсон. Энэ бол Пашид үйлдвэрлэгдсэн Сенон маркийн жарк бас л хоёр хүн. Тэг. Ер нь танад нислэгийн өдөр байгаа ихэнх онгоцнууд бүгд л ихэнх хэдхгүй ер нь бүгд дандаа хоёр хүний судалтай гэдээ ойлгочиход болох юм шиг тийм. Ер нь хоёр хүний судалтай л гэж ойлгож байна. Манайх Германы автожир компани дөрвөн хүний судалтай онгоц хийсэн боловч тэр нь одоохондоо ЭКАО-гоос тодорхой хэмжээний лиценз зөвшөөрлөд авах учраас тэр үйлдвэрлэх шатанд ороогүй байна. Аа эхний гарсан модулиуд нь ингээд энэ бол болох юм байна гэж зөвшөөрөгч юм л үйлдвэрлэгдээд магадгүй 2 жилийн дараа манад ороод ирэх юм байх гэх тээ. За одоо үзэгчдэн мэнд бодож байгаа энэ сайхан хөлгүүдээр Хөх тэнгэрт нэг гараасаа гэж. Аа тэмээлээч гарна шүү дээ. Гарах ойлоо. Тий, хойлоо гарна тий. Тий, ойлоо гарчаас үзэгчдэд сонирхолтой тэр хөх тэнгэр дээр гарах тэр мэдрэмж. Би бас таны тэр мэдрэмжийг хуваалцмаар байна л да үзэгчдээ. Хамгийн анх та нөгөө гавьд нисэгч одоо сугуртаа хамт нислэг хийсэн тэр мэдрэмжээр өнөөдөр хүртэл одоо амьдралынхаа бүх зорилгыг болгоод явж байгаа гэсэн. Хамгийн анхны гарсан таны мэдрэмж ямар байсан бэ? Яг уу. Тэ чи олон жилийн өмнө шүү дээ. 1986 Айнзрааны 10 сарын 18-нд Хилийн цэргийн удирдлаг болж ирсэн. Одоо Хилийн цэргийн эскадрил гэж байсан шүү дээ. 200 тэрний удирдлаг болоод анх тэрэндээ чи би нэг дельтаплан гэж нэг уулаас нисдэг нэг одоо дэгдгүр гуруулжинч гэж ярьдیں۔ тэ. Гэтэг далавчаар анх би хөөрөөд тэгэл нисээл буухтай ажид тунгалсан цас руу авиж толгоогоор усаал. Тэгэл бөө инээдэн хөөрөн болоо манайхан татаж гараал. Тэр өө загнуулах юм байх уу зүгээр гэдэг л тийм асуудал байдаг байсан. Тэгэл би чинь амар хэппи байсан. Яг тэр яг хөө те газар тах тэр акшн бол ингээд хойдол тавьдаг боловч яг тэр хооронд нэг хитгэн секунд 30-40 секундын нислэг л тэр хизээч хүн мартагдгааргүй тэр мэдрэмж тэр чигээр үлдсэн байхгүй.
хөөрөнгөт намгүй зөвхөн трасс эсгэрсэн агаар трасс үзсэн тэр эсгэрээ чимээ те тэг болон би өөр юу ч байхгүй тэр хамгийн гой мэдрэмж тэр эсэх байхгүй тэгэл хүн чи яа дэ газрын татх хүч гэж нэг ага юм байх нэг үтгэл газар ортод гэсэн юу лээ өхөд хангар засвар толгоор гусаа идчихэж байгаа тэр байхгүй айцсэн л багтаа одоо ингээл яана л гээд хүн чи нэг зурсах нэг юм бодож байдаг гэсэн тэгэл нэг үтгэл тэнгцэн байгаа ч тэгээ манай нөгөө манай багшийн шавнаар багш болон гүйжээрэл намайг татаж гаргаад яа чин яа зүг зүгээр тэгээд ийм хэд тэрнээс хойш ингээл тэнгэрээр амьдэрсэн юм баггүй. Ингээд манай сурвалжтай өргөжлүүлээ хамтдаа байхыг хүсэж байна. Мэдээж дотор бас та бүхэндээ бид сурвалжлах мэдээлэлээ яг нислэгийн явц маань хэрхэн явагдаж байна гэдэг мэдээлэл өргөжлүүлэг өрөх болно гэдэг хэлээ. За. Одоо хоёулаа яах вэ гэхээр ямар ч хэсэн мотор асаачлаа. Мотор асаасны дагуу мотор асаалттай байна. Аюулгүй байдлыг ханх үднэс строп буюу айлгах одоо тэр анхааруулах гэрлийн асаачж байна. За тэгээд дээрэс нь нөөц бомб тэгээд дээрэс нь холбоо. Одоо ингээд холбоо асаалаа. Эсвэл дөө наа та хүчээр асаачлаа. Хадааж байна. Хөдөлгөөрийг ер нь ямар төвшөнд хүртэл нь халах хэвтэй дээ. Хөдөлгөөр ерөнхийдөө ногоон секторт дор хөдлөн бид нэр халах ёстой. Одоо бол 30000 моторын эргэлт 30000. 30000 дээр яг үгээр бид нэр магнит чек хийдэг. Магнит чек хийн. Магнит нэг. Магнит хоёр. За яа юм тодорхой хэмжээнд бол буцаж сэргэх ёстой байхгүй. Тэр нь сайн харагдж байна. За дээрээс нэгэд хатын сэсний алгамыг өөрчилж бас шалгадаг байхгүй. Бүх аюулгүй байдлыг шалгаж байна шүү дээ. Одоо энд бол ерөөсөө бид нэр ингээл нэг автомашинтай бол дураараа тий. Шууд машинаа асаагаад хөдөлчдөг биш шүү дээ тий. Бидээ зурвсаас нислэгийн өдөртөгчөөс зөвшөөрөл авна тий. Зурвс ямар байх вэ? Цаг агаар нислээд болж ийнэгүй гэдэл олон зүйлийг шалгаж байна шүү. Тэгээд төсөлт нисгэнэ шүү дээ тий. Мэдээж л тий. Одоо энэ чинь агаар дээр ялангуяа агаар дээр хөдөлгөн байдаг гэж өрнөсж байгаа энэ үед бол бид нэр яг нарийн энэ өдөртөгчөнд бол төсөлт үүсэхгүй болохгүй тий. Аюулгүй байдлыг шууд хэрэгтэй холбоот авчаас. Энэ нислэгийн өдөртөгч гэдэг хүн байна бас их чухал үүрэг болцоо тий. Аа их чухал шүү дээ. Ерөнхийдөө одоо нэг ёсондоо одоо нэг ёсноо өдөртөгч гэж үтэн шүү дээ. Хөгжим. Дирижер гэдэг тий. Яг төвөнтэй айдлаа. Яг агаар дээр бүхэл агаарын хөлгүүдийг өдөртөж цэгцэнд нь оруулж өндөр болон явх тэр маршрутаар ялгаж тэлийчний хооронд мөргөлдөх тэр орчны хот болдог байхгүй тэр хамгийн чухал. За ингээд нисгэнэ шүү дээ. Нислээ шүү дээ. 05 барааны цэг дээр шүү хөлгүүдийн болоод чи дээр харьс. Дахин дахин яг ерөөсөө нис хүртэл байна. Сүү өдөртөгч төгтөр байнг холбоотой шүү дээ ерөөсөө. Бом бутлыг дуусгах гэж байна тий. Сайн тэндээс өгөн шүүр даавал үгүй дээ дахиад бас шүүр даавал шүү дээ. Gracias.
байдгийг харлаа. Аа тэгээд одоо хоёлаа өөрөнд нэг шинэ гэм үүсгэж байна. Тэгээд баар хүсч байгаа харж байна тийм. Ингээд агаараас ингээд үсшинө юмнуудыг харж болж байгаа шүү дээ. Яц юм байна. Хой юм байна. Аа нэвээ. Яаж тоглоо. Бас сэлби яаж тоглоо. Яаж тоглоо. Энэ зүгээр одоо тоо сэлби яваа. Оо. Хэттэм нэрөө үнэхээр дараа. Би тийж аа. Уста агаар сэлби сайн гоо байна. Хаа. Сэлби чинь болсон. Тэ. Хой санаа уу. Яг горон төвөд айтдаа цаашаа өнөртөс өнгөрөх гэж байгаа баг нууш шүү дээ.
Энэ энэ толгойны цаанууд ингээд цагаан шухааны уурхай. Яагаад ч яаж ч болохгүй. Тэгэхээр тас багны болох доор нь 2 цаг өгч шүү дээ. Тийм. Хэдхэн минут явчихсан. Өнөөдөр цагаагаар явчихсан их агаараа усалт сайхан байна тийм. Дээрээс нь яг бас хитэ амгийн баян болчлаа тоо. Өөрөөр би модад яаж тавч хэрэгтэй вэ? Машинээр өсөсчээд байсан шүү дээ. Яваад болсон. Яг очоод боёо хийчихээ тэгээ тий. Чамаа. Дээр машинээс өсөсөс үгүй юу? Форт явчих гэж байсан шүү дээ. Цаг хэм. Тэгээ энэ чинь гоо машин шиг ингээд тасцдаг үү? Жагаар нэг бол тасцчихсан байсан шүү дээ. Шинэ яг тусмаа гаргахгүй. Одоо бид нар уул орчин, толгой орчмын агаарын хуйлдт орчин нисэж явж байгаа. Жоох жоох ингэ дээ. Дээш явах юм байхгүй шүү дээ. Аа, айн даа. Яагаад ч вэ? Яг л нэг хичээд. Сох. Сох даа нэг тийм ээ. За тэгэхээр сайн мэдрэмж өгдөг юм байна. Энийг хасаа өмнө таны ярьж байгаа ярианаас авсан мэдрэмж. Тэгээд дээр нь хөтлөг гэж санаад ирэхэд бас тэр авч байгаа мэдрэмж хийхээр бүр их сайн байх юм зү байна. Яг зү. Одоо энэ хана талаа чөлөө дарж наад чиний систем бат гардаа гарч байна. Цэцэг үнэ оргилт гарч байна. Ямар гоё юм бэ? Аа чигүүдээ явчихсан. Эргэлт хийж байгаа хэсэг л их гоё. Яг надад бол нэг циклээр ингээд нэг канараал дагаад эргэдэг шүү дээ. Яг тийм байна шүү. Бол бас байгаад. Гэтэ энэ дээш ингээд хөөрөх боох хэсэг юм бол үгүй гоё юм байна. За яг одоо бид зурс руу гарна. Аа шулуун доорлоо 29-аар энэ хэдэн километр цагийн урдтай боож байгаа. Одоо хоёул найтаа орч. Найтаа аа тийм байна. Сайн туу очраас жоохон хайл ширүүхэн газарч байна. Салхитай байх тусмаа айгүй зүйл юм байна. Тэгэхээр ер нь нислэгийг бид аль болох салхигүй тогтун болцсон ба гоё гэж бодож байгаа. Салхи байх хэрэгтэй тийм. Салхи байх хэрэгтэй. Мэдээж тодорхой юм зүйл тийм гоё байна. А наа та газарчлаа. Тохоо хавны цартаа зосгоо. За одоо баарыг хөдөлгөөс тал. Аа ингэ хөдөлгөө газарчлаа. Одоо зосоол дээрээ зосгоо. За түүний дараа үүхээр ингэ паркинг буюу тоорнслоо. Тэгээ дээрээс нь дэд ротроо унтраа. Дэд ротроо унтраа ингэ тоорнос. Эм ноу даун трипрешн оф за ротор брейк он гэдгийг заалаад тэгээ энийг одоо ингэ зогсно. За энийг зогсчлаа. За түүний дараагаар явах юм чи туур бүгд рүү очираас яг хэсэг ажиллагаа байлгаж байгаа байлгаж байгаа. Нөгөө тос доошлох тий доошлох хөргөөгөл тэгээ түүний дараагаар мотор автраа гэсэн. Тэгээ систем одоо бол яг хөө тэгээ бүх нөгөө нөөц системүүд утраач. Аа. Нислэг үнэхээр амжилттай сайн хийгдэт ирлээ. Дөнгөс хөтөнгөрт бас энэ сайхан үлгэртээ нисчээд ирлээ. Үнэхээр сайхан мэдрэмж авд юм байна. Одоо хүртэл тэр нисчээд ирсэн мэдрэмж мэн арилахгүй их сайхан байна. Гоё ид юм байна. Тэгээд ер нь тэнгэрт байгаа ниссэн хүн болгон бас өөрөөхөр бодлоор өөр өөрсдөө хийсэн хүсэл байх ба. Ямар ч нислэг мэн аюулгүй бөгөөд амжилттай маш сайн яваад ирлээ. Тэгээд турбо хөдөлгөр учраас түрүүн та хэллээ тий. Турбо хөдөлгөрийг тодорхой хэмжээний нөгөө ер нь техник мэддэг хүмүүс бол бүгд хилдэг штеп. Турбо хөдөлгөр байна. Явж ирсний дараагаар нэг тодорхой хэмжээний 5-10 минут нормалдж хагаад турбоныг тосыг буулгаж ийж унтрах хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө турбо өвдөрдөг гэж ярьдаг штеп. Яг үүнтэй ижилхэн. Яг л ижилхэн тий. Яа тэрнтэй адилхан. Одоо миний үйсэн до мотор бид нар турбо амраах
буюу моторынхаа тосыг доошлуулаад хөргөхөл гэдэг юм. Тэгээ тэрнтэй адилхан. Тэгээ доорт нь 2-3 минут. Тэгэл доошо буучин тэгээ унтраа гэсэн. За ямар хөө. Оо гоё юм байна үнэхээр янз. Одоо тойл бол хос ирдэн штэ. Тэнгүүд нэгдэв байхгүй юу? Ирчүүд нь ихэнхдээ үлдчихэд эхнэрүүдээ ингэж нисчихээд өөрсдөө яацсан. А би өндрөөс айдаг гэж ярьдаг байхгүй. Би тэгдэг байхгүй. Чи өндрөөс айхгүй. Айдгүй. Хүн зөв унж өхөөс айдаг. Чи зөвхөн нисээд үз. Зарим хүмүүсүүд нисч үтсээд би нэр ямар болоо юмнаа сайжилсан юм дээ те. Гих мэд тийм сэтгэлд төрн. Тэгээд тэр хүн ахиж хизээч нисгээс айдгүй л байна. Ерэн баг болж өгдөг бол өдр болгох нисэд ямар санагдаж шүү дээ. Аа сайн сайн. Өдр болгох нисэд ямар санагдаж байна. Маань ч чинь одоо энэ нүгүүр чинь талхаа хийж өгдөг утгаараас одоо өдрийн хэд нисэж байгаа юу? Оо нисэн нисэн. Одоо одоо та чинь нисгэж бэлтгэж авахгүй за. Болно шүү дээ. Тэ. Ах уу. Аа нисэн нисэн. Нисгэж болохын тулд одоо нөгөө нас нилээ явцсан мууц хамаагүй ч дээ. Ай бай гайг. Ай бай. Ерэн хэдэн наснаас дээш хүмүүсийг агаарт хөөрөх гэдэг юм тиймшээ. Ахмын шинж жолоотод бол одоо нас нь 18 нас гэдэг шүү дээ. Яг тэрнтэй. Яг ажиллана. 17 наснаас сургалтанд хамрагдаж болоод шалгалтад өгөхөд 18 гэсэн байна. Энэ бол ерөөсөө ингээд зэрч. Яг л үгүй юм шүү дээ. Тэгээд нэг 40 цаг. 40 цагийн дотор л хүн ирэхэд агаар хөдлөх жолоотод хэрэгтэй болчихдог. Энэ бол ерөөсөө 2000-ийн оны UK-гээс батлсан сэлавс юм уу? Тэрийг бол манай иргэний нисгэр нь ботлоод тэний дагуу бид нэр сунтдаг гэж байна. Би бол одоо ингээд сая агаарт нэг 20 орчим минут нисдэг хийчихэд ирэхээр одоо би нэг 40 цагаас 20 минут маань хасагдаад явчихна гэсэн үг. Үгүй юу. Тэгвэл тэгэл жолоо хэрэг болохоор чинь одоо танилцах нислэгт орчдөг. Танилцах нислэгт. Аа тийм. Нислэг яг жолоо хэрэг нислэг нэгэд 40 цаг болох юм бол ер нь доороо явчихдаг. Тэгээд тасгаа хийгээд дуусчихъя гэж үзэх юм шүү. Цорын ганц нэг тавигдах шаардлага бол юу шүү дээ? Жолооч байх шүү дээ. Яг л жолооч юм чинь. Алийн нэг өөдөлттэй. Омсртаа хатдаг тийм. Алийн нэг өөдөлттэй дүнэлт хийж чаддаг л байдаг байхгүй. Ингээд дээр наа ангиллах та. Тэгээд би ангилтай, ахац ангилтай гэдэг байвал бүр илүү сайн уу. За. За танд маш их баярлалаа. За бидний хүлээ хүлээ авч өнөөхөө нислэгийн төвөө танилцуулаад нислэг хийх замун одоо нисэх боломжийг олгосонд баярлалаа. Үнэхээр сайхан мэдэмж өгд юм байна. Маш их баярлалаа. Та бүгд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Нисэж чадаа. Тэнийг байгаана. За баярлалаа. Хүүх тэнгэрч хүсээрээ. За баярлалаа танд. За ингээд манай сурчлагын мэдээллийг үзэн суучаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өөгөр өнөөдрийн сурчлага маань дуусаж байна. Тэгээд гадаа хийдий хүүхтэн болж байгаа ч гэсэн нислэг хийх бол цаг үлрэлээс нэг хамаардаггүй юм байна. Тэр тусмаа ийм сайхан хүлэгтэй болвол би анх бодоо сурчлага хийх гэж нааша ирж явах замдаа нэг зүйлээс их айжсэн. Гадаа хүүхтэн болж гээд даарах байх гэж их айжсэн. Тэгээд би төсөөлөхдөө болохоор магадгүй нөгөө задгаа талбайтаа хэрвээ хүлгээр нисэх юм бол дээшээ гарах тусмаа бүр их хүүхтэн болох байх гэд дотроо бас нэлээд бэлтгэлтэй сэтгэл зүйн хувьд бол их бэлтгэлтэй байсан боловч энэ дотор бол их сайхан дулаахан баг халууцаад ирлээ. Ийм сайхан мэдрэмжийг бол авах боломжийг олгож байгаа энэ нислэгийн төвийн хаан толондоос баярлаа гэдгийг хэлье. Тэгээд үнэхээр энэ дээр бол өгөр хэлэх аргагүй их сайхан байд юм байна. Та бүхэн ч гэсэн ирээ боломж болцоо байх юм бол энэ хөрөлцөө ирээд бас нислэгт нисээд нэг үзээрээ арай л өөр мэдрэмжийг бол хүмүүс авдим байна гэдгийг хэлээ. Тэгээд сурчлагын мэдээлэлтэй хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Бас өнөөдрийнхөө өдөр нь ая тухтаа сайхан өнгөрөлтгөө гэж хэлж байна.